Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Дахин нэгэн хувийн нэмжлэгийн намаар уулзаж байгаадаа баяртай байна. За өнөөдөр би та бүхэндээ ямар намны талаар ярих вэ гэхээр Good Strategy and Bad Strategy гэдэг намны талаар ярина. Энэ нам манлаа тэгэхээр юуны нам бэ гэхээр бидний мэдих Apple, Intel, Walmart гэх мэтчлэн амжилтанд хүрсэн компаниуд бусад амжилт гаргаж чадаагүй компаниудаас юу хялгаатай хийснээрээ энэ өндөрлөгт гарсан юм бэ гэдэг стратегийн талаар ярилцдаг нам байгаа. Намын зохиогч болохоор Richard Rumelt гэж хүн байдаг. За сонирхолтой нь болохоор Richard Rumelt маань бакалавр болон мастрын зэрэгээ хоёулангийн электроникийн инженерийн мэргэжлэр төгссөн байдаг. Гэсэн хэдий ч одоо Калифорниагийн их сургуульд стратегийн профессороор ажиллаж байгаа ийм хүн байгаа. 1972 онд Corporate Diversification Strategy сэдвээр докторийн диссертацаа бичижсэн ба энэ сэдвийн тухайд маш ховор тооцогдож байсан бизнесийн стратегийг судалж компани амжилт ба бүтлгүүтлийн шалтгааны тодорхойлсон судалгаа гаргаж байснараа алдартай болсон ийм хүн байдаг. Richard Rumelt маань карьерийнхаа туршид компаниуд хэрхэн өөрсдийнхөө давуу талыг олж амжилтанд хүрэхэд хэрхэн ашигладаг, сайн болон муу стратеги гэж юу вэ гэдэг ойлголтуудыг гүнзгийрүүлэн судалж 2011 онд Good Strategy болон Bad Strategy гэдэг намаа гаргасан байдаг. Энэ нам маань гарсан цагаас эхлэн ижил төстэй стратегийн талаар номнуудыг борлуулалтаараа ардаа хол орхиж бизнес эрхлэгч хүн бүрийн ширээн дээр залрах болсон ийм ном байгаа. За энэ ном маань яагаад бусад номнуудаас онцлог вэ гэхээр хэрвээ та бүхэн энэ номыг харах юм бол 400-аад хуудастай бусад хүүхний хөгжлийн номнуудыг бодох юм бол зузаатар номнууд байгаа. Яагаад энэ ном маань харьцангуй зузаан бэ гэхээр маш олон амьдралтай ойрхон амжилттай компаниудын туршлага болон бүтлгүүтлийн жишээнүүд байдаг. Энэ жишээнүүд мэргэжлийн биш хүн байсан ч гэсэндээ энэ ярих гад байгаа зүйлийг нь ойлгоод амьдрал дээрээ хэрэгжүүлэхэд илүү төхөн болгодог гэж ойлгож байна. Тэгээд та бүхэндээ нэгэн сайхан мэдээ дуулгахад намайг ингээд ном ярихаар хүмүүс комментэн дээр нь монгол хэлээр намайг ханаас олж унших вэ гэж айгүйх асуудаг. Good Strategy and Bad Strategy гэдэг ном болохоор саяхан 8 сард монгол хэлэнд хэвлэлээр гарч энэ намын салбаруудаар зарагдаж эхэлсэн юм байлээ. Тэгэхээр бизнес эрхэлдэг хүмүүс маань болон бизнес эрхэлдэггүй ч гэсэндээ шийдвэр гаргахад эсвэл ямар нэгэн зорилгодоо хүрэх стратеги бэлтгэх гэж байгаа хүмүүс байх юм бол энэ номыг монгол хэлээр энэ намын бүх салбаруудаас судалж авах боломжтой болсон юм байлээ. Та бүхэн Man Publishing-ийн Instagram хаяг болон Facebook хаяг руу манай Learn Bloom гэдэг бэлхүүр үгийг илгээгээд 5% хүмүлэлт эзлэх боломжтой байгаа шүү. 1996 оны 2 дугаар сарын 5-нд Business Week-ийн Apple-ийн таних тэмдэг болсон зургийн хажууд Америкийн хамгийн алдартай компаниудын нэг сүйрлээ гэсэн бичгтайгаар нийтлэл бичсэн байдаг. Яг энэ үед Steve Jobs борлуулалтын хэмжээ муу байгаа болон удирдах албаныхантай санаа зөрчилснөөс болоод Apple-ийг төр орхичихсан байсан энэ үед Wired сэтгүүл Apple-ийг хэрхэн аврахыг гэдэг нэртэй нийтлэл хүртэл хэвлэж байсан нь Apple-ийг IBM-ийн муу материалаатай нийлэх ёстой эсвэл Newton-ийн технологид хөрөнгө оруулах сан хий эсвэл цэцэрлэгээс 12 дугаар ангийн хүүхэд хүртэлх боловсролын системд өөрийн давуу талаа ашиглах гэх мэтчлийн зөвлөгөөнүүд бичсэн байсан. 1997 оны 9 сар гэхэд Apple алтан ёсоор дампуурлаад зарлахад ердөө 2 сар үлдээд байхад төлөөлөн удирдах зөвлөлийг шинээр зохион байгуулна гэсэн нөхцөлтэйгээр Steve Jobs-ыг дахин дуудсан байдаг. Тэр үед Apple аль хэдийн дампуурлын эрмэгт ирчихсэн болохоор Steve Jobs-ыг юу ч хийсэн нь үр дүнд хүрнэ гэдэг итгэл тасарчихсан байсан үе. Гэсэн хэдий ч Steve Jobs санаанд оромгүй эргэлтгэж Apple-ийг дампуурлын эрмээс эргэж авчирсан байдаг. Тэрээр ямар стратегийн оновчтой төлөвлөгөөнүүдийг гаргасан бэ гэхээр хамгийн эхлээд Apple-ийн нэрийн бүтээгдэхүүнүүдийг цөөлж цөөхөн хэдэн бүтээгдэхүүнүүд дээр анхаарахаар болгосон байдаг. Түүнчлэн хямдхан үнээр олныг зарах биш Apple-ийн дизайн дээр ажиллан хэрэглэгчдэд илүү luxury мэдрэмж төрүүлэх дизайныг бий болгож түүн дээрээ төлрөн хэрэглэгчдэд илүү хөөрөмжгдгээс илүү мэдрэмжийг зарж эхэлсэн. Их мэдчлэнгээр стратегийн шинжилгэүүдийг хийж эхэлсэн. Steve Jobs-ын Apple компаниг цоош нэр өөрчлөх стратеги юун гайхалтай байсан бэ гэвэл бизнесийн үндэс бол санаанд оромгүй үйлдэл хийх гэсэн энгийн ойлголт байсан боловч ийм юм болно гэдгийг хинч зөрчилдөнд хаамаглаагүй байсан явдал. Санхүүгийн хувьд хамраараа шороо гатгаж байсан ийм мэдгэсчлэхийн тулд харцаагүй хэрэгтэй зүйлээ л авч үлдээд бусдыг нь устгахаас өөр арга байхгүй гэдэг нь ойлгомжтой байсан. Тэгээ Steve Jobs-ийн энэхүү санаа нь юунаас гаралтай вэ гэхээр түүний эмэгтэй нэг танил найз нь Apple-ийн ямар бүтээгдэхүүнийг худалдаж авбал зүгээр вэ гэж зөвлөгөө авахыг Steve Jobs-аас хүссэн юм байна. Apple-ийн тэр олон бүтээгдэхүүнээс аль нь сайн бэ, аль нь муу вэ гэдгийг мэдгээ болчихсон тийм олон бүтээгдэхүүнтэй болчихсон. $2000 багтаагаад авчих компьютер Apple-ийн үйлчлүүлэгчдэд байхгүй байгааг хараад энэ бүхнийг өөрчлөх хэрэгтэй гэсэн бодол Steve Jobs төрсэн юм байна. Тэгээд тэр компани зөвхөн цөмөн тооны нэрийн дэлгүүрээр хитгэн энгийн бүтээгдэхүүн зардаг компани байхад бодож шилжилт хийсэн байдаг. Яг энэ үйл явдлаас 18 сарын өмнө манай зохиогч маань яг энэ стратегийн талаар судалгаагаа хийж явж байгаад Steve Jobs болон өөр маш олон компаниудын удирдлагуудтай уулзах боломж гарсан. Тэгээд тэр судалгаандаа бүгднгээс нь асуулт асуусан нь бизнесийн хамгийн том өрсөлдөгч компани ямар компани бэ? Тэгээд дээрэс нь яавал амжилтанд хүрэх тухай тэдний үзэл бодлыг нь асуусан юм байна л да. Тэгмүүд бүгдээрээ нэгэн дуугаар зах зээл шинэ хэрэгцээ юм уу, шинэ технологи үүснийг дагаад боломж гарч ирдэг. Тэрхүү боломжийг цаг алдалгүй төрүүлж чадсан
өнөөгийн салбартаа тэргүүлэгч компани болгоо гэж ирж байсан. Тэнгуут нь манай зохиолч нөгөө ажилтнуудаас нь тэгвэл танай компани ямар стратеги баримталдаг юм бэ гэж асуудал. Дараачийн боломж хизээ гарч ирэх тухай бодох нь битгий хэл бүр боломж гарч ирвэл ямар байх тухайч бодсон юм байхгүй. Харин түүний оронд үр өгөөж багтай аахар шахар зөв цаг зав аваарсан баахан ажлуудын талаар ярьсан байдаг. Харин Стив Джобсын асуултанд нь юу гэж хариулсан бэ гэхээр би дараачийн илүү том орон зай эзэлсэн бүтээгдэхүүн гарч иртэл хүлээх болно гэж хариулсан байдаг. Тэгэхээр та бүхэн эндээс амжилттай яваа компани болон амжилтгүй яваа компаниудад стратеги ямар том нөлөө үзүүлэх талаар харж болох юм. За ингээд бүгдээрээ номынхаа 2 дугаар бүлэг рүү орцгоё. Энэ бүлэг дээр ярьдаг нэгэн жишээ нь та бүгдийг мэддэг ч байж болох хончин хүү Давид яаж өөрөөсөө хэд дахин аврах том биетэй Голиафыг ялсан түүхийг ярьдаг. Голиаф филистимчүүдийн өмнөөс гарч ирээ зэргүүдийг тулаан дуудахад Сөүл хааны арим айснад дагчилж чирч байхад хончин Давид хүү ганцаархнаа тултна гэж зөрөөд байдаг. Тэгэнгუთ хаан Давидэд тулалдаанд орох хуйг дуулах гэсэн байдаг. Тэгэнгуთ Давид хүнд бэндгийн гутаа хуйг дуулгаа тайлаад Голиаф руу дөхөж очиод газраас жижигхэн чулуу аваад Голиафын зүг рүү чавхцаар харвчдаг. Яг нөгөө чулуу нь Голиафыг цохиод Голиаф газар дээрээ унаж Давид хүү тэр тулаанд ялсан байдаг. Өөрөөсөө аврах том Голиафыг ялсан Давид хүүгийн арга нь юу байсан болоо гэж бодохоор өөрийнхөө давуу талыг маш сайн харсан байдаг. Хэрвээ та бүхэн энэ хоёрын давуу болон сул талыг харьцуулаад харах юм бол Голиаф чинь айгүй том биетэй, хүчтэй, эртэй, бэртэй гингууд илүү наривчлаад энэ түүхийг харах юм бол Голиаф чинь аврах том биетэй учраас хөлөө нь илүү удаан байж тарах гэдэг. Гингууд Давидын хувьд жижигхэн биетэй ч гэсэндээ маш хурд хөдөлгөөнтэй. Тийм учраас Давид тэр тултаанд ерөөсөө дуулах юмсаагүй. Яагаад гэм бол дуулах чинь айгүй том хүндчтэй тийм учраас Давидын хөдөлгөөнийг хаах учраас Давид тэр бүх дуулгаа тайлаад Голиафаас хурдан хөдөлгөөнөөрөө бултаад өөрийнхөө бас нэгэн давуу тал болох чавх харвах чадвараараа Давидыг ялсан байдаг. Зөвхөн Давидыг өгүүлчихгүй том компаниуд дээр ч гэсэндээ энэ жишээ ажиглагддаг. Энэ бүлэг дээр Walmart-ыг бас жишээд очиж ярьсан байдаг. 1970-80-аад од Kmart гэж бас байдаг байсан. Kmart, Walmart хоёрлохоор салбартаа маш том өрсөлдөгчд гэж явдаг байсан. Гэтэл Walmart илүү гарч ирээ Kmart тэр үед ялагдаж өөрсдийнхөө дэлгүүрээ өөр тийшээ зарсан байдаг. За тэгвэл Walmart яаж амжилт хүрсэн бэ гэхээр тухайн үед анх удаа кассанд QR код уншиж төлбөрөө төлдөг систем бий болоод байсан. Тэрийг Walmart болон Kmart хоёулаа ашигладаг байсан боловч Walmart яаж ашигласан бэ гэхээр QR уншдаг системийг өөрсдийнхөө логистиктэй хүртэлшингээж хүргэлтийн сүлжээг бий болгосон байдаг. Kmart эсрэгээрээ өөрсдийнхөө сүлжээ дэлгүүрүүд нарийнхаа үнийг нэг төвшөнд барайгүйгээс болж Walmart-д ялагдаж эхэлсэн. За дараагийн хэсэгт стратегийн муу зорилтуудын талаар ярьсан байдаг. За стратегийн муу зорилтууд нь 4 шин чанараас бүтдэг гэж энэ номон дээр алдарсан байдаг. За эхний шин чанар нь талаар хэрэг хоосон цэцэрхэл. За хоосон цэцэрхэл гэдэг нь болохоор ерөнхийдөө ойлгомжтой сонсогдож байна тийм. Маш олон чамин хөөсөрсөн үгээр стратеги чимэглэж гол цөл рүүгээ орохгүй хүмүүсийг хөрөгдүүлсэн байдлыг хоосон цэцэрхэл гэдэг энэ шин чанарт багтаасан байдаг. Хоёр дахь шин чанар нь болохоор сорилтод хариу өгч чадваргүй байх. Харин гурав дахь шин чанар нь зорилгыг стратеги гэж онцлох. Энэ дээр бас зохиогч маань Логан гэдэг нэгэн залуутай хамтарч ажилласан өөрийнхөө хувийн туршлагыг дурдсан байдаг. Танай компани чинь одоо баримталж байгаа стратеги юм бэ гэж асуусан чинь дүүрэн зорилт гаргаж өгсөн байдаг. Манай компани жил болгон 20% өсөлтөд ажиллана. Манай компани салбартаа тэргүүлэгч болоод бла бла гэх мэтлэн маш олон зорилттой жагсаасан жагсаалт өгнөдөө. Энэ манай стратеги гэж хэлсэн байдаг. Тэнгуү тэр дотор нь энэ зорилт руугаа яаж хүрэх вэ гэсэн стратеги нь ерөөсөө байхгүй. Зөвхөн зорилтоо жагсааж бичснээр стратеги гэж ойлгосон байсан. Маш олон компаниуд бизнесээ явуулах үед ийм алдаануудыг гаргадаг гэж бас зохиогч маань онцолж хэлсэн байдаг. Дөрөвдөг шин чанар нь болохоор стратегийн муу зорилтууд. Гэх мэтчлэн ийм дөрвөн шин чанар нь альва стратегийг амжилтгүй болгодог. Тэгвэл эсрэгээрээ стратегийн сайн зорилтууд гэж юу юм бэ? Сайн зорилтуудын цөм нь юу юм бэ гэдэг талаар ярилцгаая. Энэ сэдвийг ойлгохын тулд бүгдээрээ эмчийн ажил дээр жишээ авч ярилцъя. Эмч хүний хувьд сорилт нь шинж тэмдэг өвчтний хүүхэлбэрээр илэрдэг. Харин эмчтэн клиникийн онцлогоо тавьж өвчтөнд байгаа өвчнийг олж илрүүлнэ. Өвчнийг хангахын тулд эмчийн сонгосон эмчилгээний арга бол түүний удирдах бодлогоо. Харин хоолны тэглэм, эмчилгээ, эмийн жаргал уялдаа холбоотой үйлдэлүүд юм аа. Тэгэхээр сайн стратегийн цөмийн хамгийн гол зүйл маань болохоор асуудлыг зөв онцлох. 2008 онд Starbucks-ийн хэрэглэгчдийн урсгал зогсон байдалд орж ашигын хэмжээ 14%-аас 5% болтол унсан байдаг. Ямар нэгэн бизнес томорсоор хангалттай хэмжээнд хүрэх үед ашигын хэмжээ тодорхой тоонд хүрээд зогсдог байдал бол байгалийн зам. Гэхдээ энэ нөхцөл байдалд маш олон төрлийн оншийг тавьж болохоор байсан. Дэлгүүрээ хэд олноор барьсан буруу болсон уу? Эсвэл хэрэглэгчдийн амтлах мэдрэмж өөр болсон болов уу? Эсвэл өрсөлдөгчд кофеныхаа нэр төрөл чанараа сайжруулч уу? Гэх мэт маш олон онш тавьж болох байсан ч гэсэндээ Starbucks энэ олон асуудлуудад өөрсдийгөө тариулахгүйгээр зөвхөн гол асуудалтай анхаарч окей зах зээл маань ингээд хөнөгдчихсэн байгаа мэн тэгвэл хэдүүлээ гадаадын зах зээл рүү гарыг зах зээлээ төлснээр өөрсдийгөө аварсан байдаг. Гэх мэтчлэнгээр альва асуудалтай тулгархад байгууллага болон хувийн асуудлын хамгийн гол оншийг тодруулж оншноосоо хазаахгүй байж асуудлаа шийдэх нь чухал гэдгийг энэ сэдвээр ярьдаг.
Удирдагчдын гарт байгаа хамгийн хүчтэй зэвсэг бол ойрын хугацааны, өөрөөр хэлбэл яг одоо байгаа боломжны тулгуурлан хэрэгжүүлж болох зорилт тавих явдал юм а гэж. Яг энэ хэсэг дээр 1960 онд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Кеннеди сонсорлоо хүн явуулна гэдэг зорилгоо нийтэд зарласан жишээгээр эхэлдэг. Энэ жишээ хүмүүс тайлбарлахдаа Кеннеди ямар гоё хариуцантай байгааг хараач, ямар гоё алсын хараатай байгааг хараач гэж ярьдаг боловч яг үүндээ энэ сарны аялал нь маш нарын тацаасан ойрын хугацаанд хэрэгжүүлэх боломжтой стратегийн зорилтсон. Хамгийн чухал нь сарн дээр хүн болгох техникийн хувьд боломжтой гэсэн үнэлт аль хэдийнэ гарчихсан байсан байгаа. Тэгэхээр Кеннеди зөвхөн юунд хүрэхийг хүсэж байгаагаа хэлээд өнгөрөөгүй, харин түүнд хүрэх тодорхой үе шат дарааллыг нь тодорхой зааж өгсөн. Хөнгүү хиймэл дагуулга өгөх, илүү том тэрлэг буужин зохион бүтээх, шингэн болон хатуу түвшний технологиг зэрэг хөгжүүлэх, газар дах төхөөрөмж бүтээх зэрэг ажлуудыг үе шаттайгаар тодорхойлж зааж өгсөн байдаг. Кеннедигийн дэвшүүлсэн зорилго жирийн хүний нүдэнд зоригтой мэт санагдаж боловч үнэндээ ойрын зорилт байсан гэдгийг хэдүүлээ ингээс харж болох юм. Харин дараагийн хэсэгт гацалт яагаад үүсдэг вэ талаар ярьдаг. Гацалт яагаад үүсдэг вэ гэхээр бүх асуудлыг зэрэг шийдэх гэж ойлгох үед хамгийн чухал цэгээ олоогүй байх үед мөн нөөцөө хэд үрлэн ашиглах, дээрээс нь системийн хамгийн сул холбоосыг үлт авах гэх мэт. Тэгвэл гацаанаас яаж гарах юм бэ? Цаана гацаанаас гарах дээр нэг 5 зөвлөмжийг хэлж өгсөн байдаг. За хамгийн ихний зөвлөмж маань болохоор оншоо зөв тавих. Яг юу гацаалаад байна гэж асуух. Ихэвчлэн нэг л зүйл бүх зүйлийг гацаадаг гэдгийг бас энэ хэсэгт тодруулж хэлсэн байдаг. Хоёрдугаар нь төвлөрөл бий болгох. Бүх зүйлийг зэрэг хийх гэж оролдохоо болж хамгийн их өөрчлөлт авчрах нэг эсвэл хоёр асуудал дээр төвлөрөх. Яг л Стив Джобс хэрэггүй төхөөрөмжөд бүгднийг танаж зөвхөн гол хэдхэн төхөөрөмжнөр төвлөрч эхэлсэн шиг дараагийн зөвлөмж нь сонголт бий болгох. Одоогийн зам гацсан бол өөр хувилбаруудыг байнга туршиж гэх. Жишээ нь бүтээгдэхүүн зарагдахгүй байх юм бол борлуулалтын сувыг сэлж үзэх. Дараагийн тип нь системийн хамгийн сул холбоосыг засах. Гинжин хэлхээний хамгийн сул гогцоо олох. Жишээ нь систем бүхэлдээ гацаад байгаа нь хүний нөөц сул болохоор байж магадгүй гэх мэтчлэнгээр том зорилгоо хэсэгчлэн хувааж хамгийн түрүүнд биелүүлэх боломжтой жижиг алхмыг хийх. Энэ нь ямар давуу талтай вэ гэхээр итгэлийг нэмэгдүүлж дараагийн алхмыг хийх урам зоригийг өгдөг. Ричард Румелт нь гацсан үед гарах хамгийн зөв арга нь зөв онош тавьж хөшөөрөхтэй цэдээр төвлөрөхөөс эхэлдэг гэж онцлсан байдаг. Дараагийн хэсэг бол төвлөрөл гэдэг хэсэг байдаг. Статик төлөвлөгөөнөөс илүү яг тэр тухайн цаг үед гарч ирж байгаа боломжуудыг ашигласнаар амжилтанд хүргэдэг гэдэг санааг тэмцсэн байдаг. Жишээлбэл технологийн шинжилгээ, зах зээлийн өөрчлөлт, хэрэглэгчийн хандлагын шинжилэл зэрэг бүгдээрээ динамик хүч, сайн стратеги нь эдгээр өөрчлөлтийг эрт орж харж өрсөлдөгч өсөд рүүлж ашигладаг стратегийг гэлдэг. Өөрчлөлт нь шинэ боломжийг нээдэг. Стратегийн шилдэг боломжууд доктортой бус байдал шилжилт хөдөлгөөнөөс гардаг. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол Samsung хэрэглэдэг хаа Samsung дээр бүх аппликейшнуд байдаг. Харин iPhone авахаар л бүх аппликейшнуудыг татаж авах шаардлагатай болчдөг шүү дээ. Тэгвэл энэ iPhone-ы гарч ирэлт App Store гэдэг цоошин динамикийг нээсэн шиг өөрчлөлт шинэ боломжийг нээдгийг анзаарах хэрэгтэй байна. Амжилттай стратеги нь өөрчлөлт тааруулсан алхам юм а гэж. Стратеги гэхдээ зөвхөн өнөөгийн өрсөлдөөнийг биш харин ирээдүйн систем яаж өөрчлөлтийг таамаглаж ажиллах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо юу болж нэхээс илүү юу руу шижиж байна гэдгийг байнга асуух хэрэгтэй. Жишээ нь AI бүх ажлын байрыг нөхөж байгаа юмнууд AI-г ашиглаж юу хийж болох вэ гэдэг хэлээр төвлөрнө гэсэн үг. Өсөлтийн өөрчлөлтүүдийг тайлбарласан байдаг. Шинэ технологи, шинэ бизнесүүд ихэндээ хязгаарлалт нөлөөлөлттэй байдгаа гэдгийг санах. Дараа нь эрэлт гинт үүсч өрсөлдөөн хурдцдаг. Үүнийг дараагийн шатнд өсөлт удаашрч ялагдал тодордог. Стратеги нь эдгээр үе шатыг зөв таньж аль шатнд орсныг ойлгож зохицох хэрэгтэй. Яг л бид нарын түрүүний ярьсан Starbucks-ын жишээ ш. Өөрчлөлт гэдэг маань дан ганц эрсдэлт биш. Бас боломжийг нэрлсэн нэр юм а гэдгийг энэ бүлэг дээр онцлсан байдаг. Жинхэнэ үнц нь бий болохын тулд стратегийн доор хаяж дөрвөн чиглэлийн аль нэг рүү ахиж гаргах хэрэгтэй гэж хэлсэн байдаг. Хамгийн ихнийх нь давуу талаа гүнзгийрүүлэх. Жишээ нь Toyota нь lean manufacturing буюу үйлдвэрлэх системийг илүү боловсронгуй болгож бусдаас илүү чанартай бага хүртэхтэй машин үйлдвэрлэсэй байсан. Хоёр дахь нь давуу талынхаа цар хүрээг өргөсгөх. Тэр нь юу гэж байгаа гэхээр нэг давуу талаа өөр зах зээл рүү ашиглахыг хэлж байгаа. Жишээлбэл Amazon ихэндээ ном зардаг байсан компани боловч logistic платформынхаа давуу тал дээр тулгуурлаад бүх төрлийн онлайн худалдааг бүр cloud service рүү хүртэл өргөжүүлж чадсан байдаг. Гурав дахь нь давуу талтай бүтээгдэхүүн үйлчлэгийн нэрэлтийг нэмэгдүүлэх. Жишээ нь Starbucks кофе биш кофений соёлыг бий болгож хэрэглэгчид кофе уухтай Starbucks-ыг илүү үздэг болгосон. Дөрөвдөг нь өрсөлдөгчид хуулахаас сэргийлэх механизм бий болгох. Apple iOS экосистем буюу App Store, iCloud, iMessage, AirPods гэх мэтчлэн хэрэглэгчид нэг орчуулга гаргахад хэцүү тийм экосистемийг бий болгосон. Netflix-ийн хэрэглэгчдийн датаг ашиглан санал болгодог алгоритмаас нь өрсөлдөгчид хуулахад хэцүү байдлыг бий болгосон гэх мэт. Динамикийг ашиглах. Тэр маань юу гэж байгаа вэ гэхээр зах зээлийн хүсэж өөрчлөгдөж байгаа зүйлийг ашиглах гэсэн. За хэрхэн зах зээлийн хүсэж өөрчлөгдөж байгаа байдлыг ашиглах вэ гэхээр нэг өөрчлөлт хэр хурдтай, зах зээл дээрх боломж, эрсдэл, богино хугацаанд өөрчлөгдөж байгаагийг стратегч мэдэрч хариу үйлдэл үзүүлэх ёстой. Жишээлбэл компьютерийн процессорын зах зээл Intel технологийн давлгааны оргил үеийг зөв тооцож хурдан шинэ бүтээгдэхүүн гаргаснаар өрсөлдөгчөө төрүүлсэн гэх мэт. Хоёрдугаарт нь үндсэн ойлголтуудыг ухаж ойлгох. Динамик гэдэг нь зөвхөн хувьсан өөрчлөгдөж байгаа зах зээл биш мөн бизнесийн үндсэн бүтцийг ойлгох гэсэн санааг агуулдаг.
Гуравдугаарт нь програм хангамжийн давуу тал. Ялангуяа програм хангамж болон технологийн салбарт динамикийг ашиглах нь маш том давуу талыг өгдөг. За энэ хэсэгт яг инерц гэдэг зүйлийн талаар тайлбарладаг. Та нарт инерц гэхээр аягүй ойлгомжтой санагдаж магадгүй. За инерц гэдэг нь юу вэ гэхээр соёлын инерц болон төлөөллийн инерц гэж байдаг. Соёлын инерц гэдэг нь болохоор байгууллагын ажилтнууд, менежерүүд хуучин дадал зуршилтаас урьж шинэ арга барил тасан зохицохгүй байхыг хэлдэг. Харин төлөөллийн инерц гэдэг нь болохоор байгууллагын бүтэц процесс хэд төвөгтэй том учраас хурдан өөрчлөгдөж чадахгүй байхыг хэлдэг. Кейс дорын жишээ байна те. Дэлгүүрүүд нь хэтэрхий олон өөрөөр системүүд ашигладаг учраас өөрчлөлт хийхэд хэтэрхий их цаг хугацаа орсон байдал нь Walmart-д давуу тал болсон байдаг. Харин хамгийн сүүлийн хэсэгт стратегийн дизайны талаар ярьдаг. Тэгэхээр стратеги гэдэг нь болохоор маш цогц нэгэн зүйл байдаг гэдгийг хэдүүлээ анзаарч болох юм байна тийм. Стратеги бол зөвхөн төлөвлөгөө биш, системийн дизайн шиг бүтцийн хувь зохион байгуулагдсан байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл алхам тутамд давуу тал хэрхэн нөлөөлөхийг урьдчилан тооцоолох хэрэгтэй. Жишээ нь IKEA бүтээгдэхүүн, логистик, дэлгүүрийн зохион байгуулалт гэдэг бүгдийг нэгдсэн нэг системээр зохион байгуулсан явдал нь IKEA-гийн хувьд хямд өртөө хэрэглэгчдэд тохиромжтой үйлчилгээ болж ирсэн. Тэгэхээр стратеги бол тасралтгүй холбоотой алхмуудын цогц дизайн юм аа. За ингээд ном маань болохоор сүүлийн бүлэг нь ингээд дуусч байна. Маш олон өргөн хүрээний зүйлийг ярьсан байсныг би энэ бичлэгэнд багтаахыг хичээлээ. Тэгээ та бүхэн энэ номыг илүү дэлгэрүүлж уншмаар байх юм бол интернет намын салбаруудаас худалдаж авах боломжтой байгаа гэдгийг сануулъя. Энэ номыг уншаад өөрсдийнхөө компани эсвэл өөрсдийнхөө зорилгодоо хүрэх стратеги бичээсэй гэж хүсэж байна. Энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ дараагийн бичлэгээрээ уулзцгаая.